那我接下来想跟您聊一聊关于人文交流哈、啊，因为我看到在这个亚洲文明大会举行之后，其实陆陆续续的就有很多中国的经典的当代的文学作品翻译到了蒙古国，还有一些科幻文学，比如《三体》，据说在蒙古国都很受欢迎。而蒙古国的这个《乌兰巴托之夜》这样的音乐作品，在中国观众当中也非常的有影响力。那在这个人文交流领域，您未来有什么样的规划和设想吗？ер нь бол тухайн улс орны хамгийн сайхан харилцаа бол ард түмний харилцаа байна. Мэдээ төр засгийн харилцаанаас гадна улсын харилцаанаас гадна. Ер нь бол манай Монгол залуучууд бол хэл сурахтай их авяслаг. Ер нь дэлхий дээр монголчуудыг хэл сурахтай их авяслаг ард түм гэж ярьдэм байлаа. Одоо хятадтай монголчууд маш сайн ярина, солонгосоор ярина, японоор ярина, англиар ярина, орсоор маш сайн ярина, германоор ярина. Ер нь одоо манай залуучууд бол одоо гадаад хэлийг ихтэй одоо өргөнөөр одоо сурдаг. Хэлний боловсрал одоо харьцангуй ихтэй өндөртэй ард түм гэж одоо хэлж болно. Түүний нэг нь одоо бас хятад хэл сурах явдлаа байна. Хятадын сонгодог зохиолууд, хятадын сонгодог одоо кинонууд Монголд одоо орчуулагдтаа гарч байна. Бас Монголын соёл урлаг бас одоо хятад ирч одоо соёл урлагаа үзүүлж байгаа. Тэгээ энэ одоо соёл урлагийн солилцоо, соёл урлагийн харилцаа гэдэг бол хоёр улсын ард хүм бие биенийг маш сайн ойлгох. Бие биенээгээ одоо тэр соёлын сайхан харилцаа тогтоох. Монгол улс, хятад улс хоёр бол өөрсдийн өрмөц соёлтой. Хоёр улсын ард хүм бие биенийг ойлгодог. Бие нэг хүндэлдэг, бие нэг харилдаг байвал тухайн хоёр улсны харилцаа хамтын ажиллагаа бол хамгийн гүн бат одоо сайхан холбоотой гэж ингэж ойлгож болно. Энд бол одоо соёл урлагийн одоо харилцаа бас чухал хөв нэмрээ оруулна. Тэгэхээр соёл гэдэг бол хүний оюун ухаан, соёл гэдэг бол өөрөө сэтгэл байгаа юм. Тэгэхээр бид сэтгэлээрээ нэг бай, сэтгэл ойрхон байг бол биенийхээ соёлыг их сайн ойлгодог, мэдэрдэг байх хэрэгтэй. Тэгжээж одоо сайхан харилцаа үүснэ.